Сайн байцгаана уу хүмүүзэгчдээ үндэсний өв соёл хөгжил дэвшлиг эрхэмлэгч үлзэл лицтэй хамтдаа байдаг. Үзэгч та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Ухаархан нэвтрүүлгийн ээлжид нэвт одоо шин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болжээ. Өнөөдрийн манай хүндтэй зочноор Ламирам Төрийнс байгууллагын тэргүүн Тишиг Сүрэн Лам хүрэлцэн ирж орж байгаа маа. Танд энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Танд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр Тишиг Сүрэн Ламыг биурахтаа нэгэн сайхан сэдвийг сонгож ярилцъя гэж утсан. Ер нь бол ухаархан нэвтрүүлэг маань дугаар бүрээрээ нэгэн сэдвийг сонгоо ярилцдаг. Тэгээд зурхай, засал, ном гэж ер нь юу юм бэ? Ер нь номын адис чанала хүч, номын одоо барилтлаг одоо юу гэдгийг те ингээд ном гэдэг зүйлийг талаар бас нэг товчхон тайлбарлаад энэ нэвтрүүлгээ бас үргэлжлүүлэе гэж бодож байгаа. Гэхдээ манай нэвтрүүлгийн хамгийн эхний асуулт бол ухаархуй гэдэг нэртэй учраас хүн ер нь энэ амьдралдаа юг ухаарвал сайн сайхан амьдрд юм бэ гэдэг талаар тас өөрийнхөө бодлоор хувийнхаа зүгээр бодлыг сайхан ярихгүй юу? За тэгэлгүй яг хуу ер нь бол ухаархуй гэдэг нэвтрүүлэг сайхан нэвтрүүлэг гардаг. Танаа нэвтрүүлэг үздэг. За тэгээд ер нь бол орчлонгийн зам эсэхийг л ухаарч хийжэл энэ орчлонд амар амгалантай байна л гэж. Тэгээ орчлонгийн зам эс гэдэг бол бид бүхэн бол төрхийг нэг зам гэдэг, өвхийг нэг зам гэдэг зарим хүмүүс бодож явах шиг байна. Бүх төрх хоёрын хооронд 84,000 зам эс байна л гэж бодд. Тэгэхээр бид бүхэн энэ орчлонгийн одоо зам эсийг сайн судлах юм бол тэр бол одоо өөрт бол маш их амгалан авчирнаа л гэж. Тэгээ намын тухайд бол бурхан багш бол 84,000 ном бодис одоо нар нийлээд зохиосон. Энэ номыг бол энэ ертөнцийн зам эс буюу ертөнцөөс хөдөөцсөн замыг л одоо ухааруулсан хуулийг бичсэн байна. Тэгээд энийг ухаарад энийг ойлгочих юм бол энэ орчлон дээр амар амгалантай байж болно аа л гэж. Тэгээд бол одоо бид бүхэн бол ном уншуулдаг шүү дээ. Одоо гүрэм засал хийлэгдэг. Гүрэм засал гэдэг бол нэг тустай юм. Аа бас одоо ДД номын одоо орчлонгийн зам эсийг одоо сургаж байгаа номлол нэг тустай юм. Тэгээд ер нь бол бид бүхэн бол гүрэм заслын тухай хоёулаа нэг жахаа ярил л дээ. Ер нь бол гүрэм засал гэдэг бол Дэдийн номын тус эрдэм гэдэг бол санаж гүйцэхгүй тийм тус эрдэмтэй. Тэгэхээр Дэдийн номыг бол одоо уншуулсан, түүнийг одоо шүтсэн, тэрэнд одоо залбирсан, мөрөгсөн, тэр нь бол химжээлшгүй их буян гарч идэг. Тэр буянаараа бид нэр бас аз жаргалтай, амар амгалантай болж идэг. Тийм юм л да. Тэгэхээр бол би боддгийн ер нь энэ одоо бид бүхэн бол нэг гурван зүйл дээр л ном уншулмаар юм байна шүү гэж. Нэгдүгээрт нь бол одоо сүлт хиймэр гэж байна. Сүлт хиймэр доройтсон үед л нэг сайхан ном сүлтээ сайхан дуудтулчмаар байна. За сүлтээ доройтсныг яаж мэдэх ёстой юм бэ гэдгээр бол хүн өөрөө мэдж болно. Сүлтээ доройтсныг бол сүлт доройтсон үед бол хүний нэг 4-5 шинж илэрдэг. За сүлдгүй болсон юм яхан жочимтхой болдог. За хардар зүүдэлдэг. Зүүдлэхээр насварсан барьсан хүн зүүдэлдэг. Тэгээ ажил үйлс бүтдэггүй. Биеийнхээ өвчин олоод өвдөд байдаг. Амархан гомддог, амархан ууралдаг. Ингээд нэг зан ааш хувраад ирэхээр одоо сүлд хиймэр дарицсан шинж шүү. Тэгээд энэ үедээ бол сүлдээ сайхан дууд болох хэрэгтэй. За хоёр дахь нь бол юу вэ гэхээр бид хүмүүс бол хараал чатг гэж ярьдаг. Хараал хүрсэн байна гэж ярьдаг. Хараал гэдэг юм бол байна. Хараал хаанаас гарч ирээд байна гэхээр Тэнгэрлэл усын хар зүгийн Тэнгэрлэл усын хорлолыг хараал гэдэг. Тэгэхээр энэ хар зүгийн Тэнгэрлэл усын хорлолыг одоо хүрсэн хараал хүрснээ хүн яаж мэдэх вэ гэх юм. Бас л шинжтэй. Хараал хүрсэн хүн бол гарзых нь үд нэгддэг. Ажил үйлс нь угаасаа бүрддэггүй. За тэгээ одоо нэг мэдх мэдхгүй одоо өвчин тусдаг элэг одоодны одоо цирэз мэрэц ч гэдэг юм уу хартаа харгуу хавдарч гэдэг юм одоо ийм одоо өвчин туссан байна. Тусд юм байна. Тэгээд одоо ингэж гарлаг гараад огтхой байлоод ажил үйлс бүтгэе байлоод өвчин юмгийг ярээд байвал хараал хүрсэн байна гэж ойлгож хэрэгтэй. Тэгээ энэ бол тийм хараал гэхээр л их бид бүхэн жоохон айгаад дий.
энэ бол тийм айхар зүйл юм биш юм аа. Хараал хөрхэн чсэн бас амархан байна. Хариулах нь ч гэсэн амархан байна. Тэгэхээр бол яах ёстой вэ гэхээр хараал хөрсөн тохиолдолд тийм засал гүрэм номоо уншуулаад хариулагдана. Тэгнээс бол хараалыг хариулдаг ийм алга, хараалыг хариулдаг тариач алга. Сүлдийг сэргээдэг ийм алга, тариа алга. Тэгэхээр бол заавал энэ дээдийн ном ни одоо тус эрдэмээр одоо энэ арилдаг юм байна ма. Тэгээ энэ дээр онцлоо тэлэхэд энэ хараал чатга яагаад одоо хурж тийм бэ гэх тэгэхээр хараал чатга гэдэг нь бол хүнтэй хэрэлдсэн, хүнтэй одоо хэрэлдэж одоо хэрүүл зодон хийсэн, хулгай дээр юм хийсэн, залмих гаргасан, тэнгэр лусаа лус савдагт одоо уул хатанд очиод мод хатанд хугалсан лусд одоо элдв зүйлийн муу үйл одоо бохор заваа юм хийсэн ийм одоо тохиолдолд бол тэнгэр лусын хорлыг хараал гэдэг. Тэгээд энэ үед бол одоо бас хараал хөрж байгаа юм учраас. За гуравдах нь бол юу вэ гэхээр гуравдах нь бол бид бүхэн бол энэ мөнхсийг үзүүлдэг орчлон дээр төрсөн учраас цаг нь болохоор одоо бид бүхэн бол мөнхсийг үзүүлнэ. Хайртай татны хүмүүс мөнхсийг үзэл. Тэр үед бол яах ёстой вэ гэхээр мөнхсийг үзүүлсэн хүний биеийг бол бид нэр одоо гэрээсээ гаргаад хайлуулд юм уу? Одоо ийл тавьд юм уу? Ингээд оршуулж байна. Нэг зан үйл хийгээд тэгээд бол тэрний сүнс гэдэг юм бол сүнсийн насварсан хүний сүнсийг төрлийн олох олуулдаг араас нь сайн буян хийхгүй бол сүнс нь гэр орондоо хорогдоод тэгээ хорогдоод ирэхээрээ дотныхон хүмүүсийг авч явах гэдэг нэг юм байна. Тэгэхээр бол одоо энэ сүнсийг бол насварсан даруйд бол сайн араас нь мэн мэзэн уушаад за тэгээд бол юу явах ёстой мэлд. Тэгээ ер нь заавал ийм юмд өртөхгүй байж болно шүү дээ. Би түнсээ таны яриан дундаас сонсоход дараагийн асуултыг бодож суулла да. Яаж ер нь хэрхэн өөрийгөө хавдаа тэр хараалждах ч юм уу те за сүлдэх юм за хараалждах дээрх юм бол хараалждах бусдаас өөрт хөрүүлэхгүй а за сүлдэх юмрээ сүлдэх юмраа доройт болохгүй сайхан хорвогийн мөх бүсэг үзэх бол энэ бол хорвогийн жаман да те тэр энэ эдгэр зүйлээс хэрхэн сэргийлж өөртөө хамгаалах вэ үрдчлэн за сүлдэх юмр доройт нь гэдэг бол цаанаасаа тэдэг жил оронгууд 25-ны жил оронгууд ч юм уу те за докторгууд дээр сунгууд сүлд доройтдаг юм байхгүй тий зүгээр ер нь бол сүлд тиймэр доройтно гэдэг бол бузар дэвэс болт сүлд доройтд тий тэгэхээр бол одоо хил амны бузраас бол сүлд доройтж болж юм өвхөрийн бузраас бол доройтж болж юм ариун бусын бузраас бол доройтж болж юм ийм олон маш олон бузар дэвэс л болж бид одоо бузартангууд сүлдэн доройтж байгаа. Тэгэхээр ариун байх хэвээр сэтгэлийн сайхан маш бүх юм дээр сэтгэлийн ариухан одоо аль болох ариун байж чадах юм бол сүлд доройтхгүй. Сүлд доройтхгүй бол сүлд дуудлах хэрэггүй. За хараалж чадах гэдэг юм ярьж ин тэ. Хараалж чадах гэдэг юм бол хүнтэй хэрэлдэхгүй, тэнгэрл усаар оролдохгүй, газрын газар тэргүүтнийг одоо хамаагүй хөндөж, хамаагүй мод хатыг хугалахгүй. За хулгай дээр юм хийхгүй бол хараал хэзэж хүрэхгүй. Хараал хүрэхгүй бол нөгөө хүний ажил ус бүтэхгүй болохгүй. Бүтдэг юмараа явж өвчин зомлын ирэхгүй. За тэгэд мөнхсийг үзүүлсэн хүн бол ийм ном дээр юм байна шүү. Өдөрт нэг ирэх мэн ушаад байл. Мөнхсийг үзүүлснийхэн дараа тэр хүний сайн төрлийг олоолж өгөөч гэж ном уншуулах хэрэггүй. Тэр өөрөө төрлөө олно гэдэг. Өдөрт нэг л ирэх мэн уншаад. За тэгэд өдөрт 10 ирэх мэн уншаад байх юм бол яах нь вэ? Тэр хүний үр удмаараа доошо 7 үеэрээ 3 муузай юм төрөхгүй ий дагуурс илбэг дэлбэг амглан тавиа амьдрна гэж. Өдөрт 10 ирэх мэн уншаад байсан хүний үр хөвгдөв. Одоо 3 музейны төрөлд одоо төрөхгүй ий дагуурс нь илбэг дэлбэг сайхан амьдрна гэж. За тэгээд майныг одоо бумаас дэш уншин 6-аас 7 сая майн уншиж чадах юм бол яах нь вэ? Энэ биеэр отож болно гэт.
гарч номон дээр гарсан байна. Тэгэхээр бол маань гам бом гэж одоо тэр одоо судар дээр одоо тийм маний тухай гарч байгаа. Ер нь бол маний 6 үсэг гэдэг юм бол маш их хүчтэй. Бурхан бодис одоо нэр нийлээ 84,000 нам зохиосон түүний хураангуй нь бол маний 6 үсэг. Бид нар уммааны бадны хум гэдэг 6 үсгийг хүн нас барахаар л уншдаг гэж боддог. Энэ бол нэгж жанраасыг бурханы зүрхэн тарина. А энэ ном бүгдийн хураангуй болсон. Тэгэхээр бол одоо зүгээр жишээд та ярихад бол ум үсгийг хэлэхэд мунхын харанхуй арилаа. Маа үсгийг хэлэхэд уур хилэн дарагданаа. Ний үсгийг хэлэхэд шунал тачаал дарагданаа. Бад үсгийг хэлэхэд атаа хорцол дарагданаа. Мээ үсгийг хэлэхэд омог дэрэнгүү дарагданаа. Хум үсгийг хэлэхэд муу сэтгэл бүгд эртэлнэ гэж байна. Тэгэхээр бидний ер нь зовлон гэдэг маань бол өөрөөсөө өөрийн муу сэтгэлээсээ болж л заваад байгаа. Одоо юу гэдэг нь мунхаас бол жаахан энэ ертөнцийн үзэх үзлийг мэдхгүй мунхаг байвал нам эрдэм мэдхгүй одоо орчлонгийн зам үсгийг мэдхгүй мунхаг байх юм бол мунхаас уур хилэн шунал тачаал хоёр гарч байгаа. Тэгэл энэ гурав байгаа зэрэгт бол хэзэж аз жаргалтай амьдрахгүй маа гэж. Тэгэхээр бол одоо аз жаргалтай амар амгалантай бай гэвэл өөрийнхөө сэтгэлийг дотоод сэтгэлийг сайн засаа. Тэгэхэл юм бол аз жаргал баяр баясгалан гэдэг юм бол танаас хэзэж тойрохгүй маа гэж. Одоо үзэгчтэй бас хэлмээр. Тэгэхээр нөгөө засал гүрмийн талаар ярьж байгаа учраас би аз жаргал гэдэг зүйлийг бас засал гүрмтэй холбомоор байна л да. Одоо хүн аз жаргалтай амьдарч байгаа үедээ засал гүрэм ч юм уу, магадгүй ламбо, шашин хийд одоо татсан гэж явдгүй юм шиг санагддаг байхгүй. А зовлон гуниг уйтгар одоо харуулсал, тэ хагцал, өвчин эдгээр зүйлийг ирэхээр за та засал гүрэм хийхгүй болохгүй юм байна гэл явтгал та. Хүүр нь өдөр тутмынхаа амьдрал заслаа өөрөө хийгээд өөрөө сэтгэлээр хийгээ явж иж болт юм уу? Эсвэл заавал лам дээр очиход одоо тий ном уншуулаа засал гүрэм хийх хэрэгтэй тийм болов. Зовлон жаргал тохиолдсон үед ер нь засал намыг хэрхэн одоо зөв тунгийн тааруулах вэ? За ер нь бол хүм маань одоо бурхан богшийн сургаал намлалт бол энэ ертөнцийн амьтдыг хүм энэ ертөнцийн хүмүүсийг зөв явуулах, зөв энэ ертөнцийн зам ёсоор явуулах, сайн юм хийх тийм л номлол сургаалаа бичсэн байт. Тэгээд хүн ер нь өөрөө л зөв буруу нүгэл хийхгүй өөрөө зөв явах юм бол ямар ч ном уншуулахгүй яваад иж болно. Хэрв хүнтэй хэрүүлж одоо хийгээд хулгай дээр юм хийгээд за сүл тиймэрэн дөрөө тулсан тийм муу үйл хийчихэд тэгээ ном уншуулахгүй явна гэвэл энэ орчлонг бол туулж барахгүй л дээ. Тэгээд нэгдүгээрт заавал засал хэрэгтэй тэр үед. Хоёрдугаарт бол одоо юу гэдэг? Сайн одоо би боддоо шүү дээ. Аз жаргал баяр баясгалан гэдэг үг бол буян нүглээс хамааралтай. Буян гэдэг маань бол юу вэ гэхээр буян гэдэг бол шууд л сайхан сэтгэлийг л буян гэдэг. Нүгэл гэдэг маань бохир сэтгэлийг. Өөрөө хэрв та үнхээрийн сайхан сэтгэлээсээ, үнхээрийн чин сэтгэлээсээ одоо ингээ бусдад ханддаг байх юм бол таны буян бол хязгааргүй юм аа. Буян байна аа. Буян байхад таны ид агуурс илбэг дэлбэг байна аа. Ажил үйлс чинь бүтнэ. Та хэрв жаахан бохир сэтгэл зүтгээд жаахан буруу юм үйл хийгээд муу үйл хийгээд тэгэд ирвэл таны ажил үйлс бүтэх юм болно. Эд агуурс чинь нарив санснаар чинь наривдахгүй болно. Тэгэхээр бол аль болох одоо өөрөө л зүв байх хэрэгтэй. Бусдад чин сэтгэлээсээ харт хандах хэрэгтэй. Бусдад туслах хэрэгтэй. Тэгэд ер нь бол юу юм бэ л да? Буян хийх хэрэгтэй гэж байгаа. Буян төгөл яаж хийх юм бэ гэж байгаа байхгүй. Тэгэхээр буян хийхэд бол өглөг өгөх ёстой гэж. Өглөгт дөрвөн төрлийн өглөг байна гэдэг. Ямар ямар дөрвөн төрлийн өглөг байна гэхээр за нэгдүгээрт бол амьтны амь аврах. Тэр өглөг юм аа. Хоёрдугаарт бол юм зааж өгөх. Тэр өглөг юм аа. Гуравдугаарт бол ном унших. Тэр өглөг юм аа. Намдаа дээдийн
За дөрөвдүгürt бол эд агуурсын өглөө гэж байна. Эд агуурсын өглөөд бол манай монголчууд өглөө усаал цайныхаа дээжийг өргөдөг. За тэгэл гэртээ орж ирээд бурхандаа бурхан цайныхаа дээжийг тавина. Өдөр хүн амьтаа орж иргээд эдээ ундаагаа хоолцоогоо өгдөг тийм арт юм шин. Тэгээ аваа шуундаа хэр удаа гарахаараа эдээ ундааныхаа дээжийг аваа шуундаа тэнгэрл устдаа өргөдөг. Ингээл өглөө хийж байна. Тэгээ тэр гурав дахь өглөг маань намын өглөг гэж байгаа. Намын өглөгт бол ер нь бол юу вэ шүү? Нам уншчихын өглөг гэхээр зөвхөн лам нар ном уншаад байна. Тэгвэл зөвхөн лам нар ном уншихгүй. Энгийн хүмүүс ном уншина. Би төрөвлөсөн Умааны бадмын хүм гэдэг 6 үсгийг багшгүйгээр сурдаг нам баггүй. Хүн болгон мэддэг. Тэр намыг тийм их адиттэй намыг бид бүхэн болол унших ёстой. Уншихтаа юу бодож унших ёстой вэ гэхээр энэ сав шим ертөнцийнхээр байгаа амтэн бүгд амар амгалантай байх болтугай л гэж унших ёстой. Тэгээд одоо бөөр сайн нарийн одоо бодож унший гэвэл одоо намайг маань унсны буйнаар миний өмнө октргууд жанраас бурхан бодтойгоор заларч ирлээ. Жанраас бурханы биеэс харшааны мөн чанартай гэрэл цацраад энэ орчлонгийн амтэн бүгд дээр туслаа. Бас над дээр ч туслаа гэж бодох ёстой. Хэрв тэгээд одоо сайхан ингээд маань унших юм бол маш их буян болж байна. Тэгээд одоо бурхан багш маань хэлсэн байна шүү дээ. Одоо бурхан багш хэлсэн байна. Маань их унссан хүнийг мааныг одоо их унссан хүнийг миний сахиусууд балан дээр шавсан зүгийн мэд хамгаална. Энэ орчлон дээр ямар ч зовлон үзүүлэхгүй гэж хэлсэн баг. Бурхан багш. Тэгээ маань тухай одоо би одоо хүмүүсийг одоо төлөвд үзэгчийг болон та бүгдийг бол маань унших гэж хэлэх гээд нь шүү дээ. Төрөөс ш. Тэгэхээр маань одоо уншихын тусардан бол одоо агуу юм аа. Тэгээд маань уншихдаа зориулга нь бол энэ орчлонгийн амтан бүгдэд бодож унших юм байна. Тэгээд Шанти Девангийн бас маань тухай хэлсэн байна. Тэр гэгийн хэлэхдээ ирэх барьсан нь олонч маань уншдгийн цөөн юм байна. Маань уншдаг нь олонч бусдтай холдгүй цөөн юм байна гэж хэлсэн. Тэр юу ирэх барьсан мөртөө маань уншихгүй ингээл цөөн хитэн маань уншдаг. За маань уншдаг нь олонч бусдтай холдгүй цөөн гэхээр маань уншиж байхдаа хүмүүстэй юм ярих юм уу? Маань уншиж байхдаа одоо өөр юм бодох зориулахгүй унших юм бол одоо болохгүй юм байна л гэсэн санаа хэлж байгаа. Тэгээ бас далаа өгш хэлсэн байна. Далаа өгш маань. Хурууныхаа хийг илэгдтэл маань унссан ч сэтгэлийн бохор арилаагүй бол тус эрдэмгүй гэж хэлсэн байна. Тэгээ сэтгэлийн бохор гэдэг маань юу вэ гэхээр зөвхөн өөрийг бодоод би одоо маань уншиж байна. Миний маань унсныг өөрөө биш том миний буян аривжаад тэгээ буян аривчаад би одоо эд агуурс илбэгдэлүү сайн сайхан болон миний үр хөвгт миний аав ээж тэгээд амгалантай учрна гэдэг. Ингээ бодгоо би өөрөө ч амгалантай учрна гэдэг байл одоо бас юм тус эрдэм гарахгүй маал гэж. Тэгээд маань тухай жахан юм ярьж ийн л та. Тэгээд ер нь бол маань гэдэг бол буман тус эрдэмтэй. Маныг сайн уншаад байх юм бол ер нь бол нам уншуулах одо өөрөө өөригээ засаал явж байна. Тэгээл маань уншаал. Хүн жаахан маань уншаад ирэхээр оюун санаа жаахан сэрэг болоод, жаахан ухаан гүнзгий болоод, тэгээд саруулхан болоод, тэгээд холыг сэтгээд ирэхээр нөгөө энэ ууралснаасаа болоод би зовоод байд юм байна. Уураас болоод хүнтэй муудалцсан, уураас болоод хүн зохиж явна, шорон дорн, уураас болоод юу ч юм хамгийн зовлонтой юм уураас гарч шунал 100 өрөхгүй насанд 1000 жилийн хөрөнгө хураах гал шунаал яваад байдаг зүдрэл яваад байдаг. Тэгээд шунлаасаа болоод залмих гаргаж ийн шунлаасаа болоод хулгай дээрэм хийж ийн шунлаасаа болоод одоо маш их юм хураачаа тэрнийхээ одоо хурааж хамгаалах зовлон гэд тусахгүй юм байна л да. Тэгэхээр ер нь
ер нь зовлон гэдэг юм бол нэсансын 5 хор буюу сэтгэлийн 5 бохороос л зовлон бүгд өсч байна. Жумдаандаа дэвшин шиг ба дажин бо яндагур зөвгөөсөн гэж ялч төгш нөхцөссөн дайснаа дарсан гэж. Тэрний үгс үг гэхээр дайснаа дарна гэдэг чинь өөрийнхөө дотоод сэтгэлийн сэтгэлийнхээ бохорыг л арилгаж чадвал дайснаа дарсан байна л гэж. Тэгэхээр маш сайхан яриа болж байна л да. Засал гүрэн гэдгийг одоо бид нар өдөр тутмынхаа амьдралд өөрсдөө хийгээд явж иж болж байна те. А 8 шал. 8 шат хийгээд явж иж болж байна. А гэтэл за сэтгэл бохир байгаад их юм бол одоо 1000 лам дээр ч засал гүрэн хийгээд за 1000 өөрөө гараа илэх сэтгэл нөгөө та дүнсээ 70 шилдэг гэдэг те. 8 шат бол засал болтгүй байна. Гэтэл хүмүүс ингэж утдаг байхгүй. А эрдэсэл лам хүмүүс мэн уншина. А эсвэл хөгшин настай эмээ өвгөнөр л одоо ингэ гартаа ирэх хэрэгцэн л мэн уншдаг гэж ялгаад те. А эсвэл лам нар бол одоо ингэ ер нь бол ингэ ном уншихаас өөр юм хийдэггүй ч юм уу те. Ийм ингэ нэг зөндөө олон асуудлууд яригдмаар байна л да. Тэр дундаас би нэг зүйлийг нь онцолж асуумаар байгаа. Маа нэвтрүүлгийн цаг бага учраас одоо тэгэл маш давчхан яриад өнгөрүүлж дээ. Тэгээ бас өсөлттэй олон маань магадгүй энэ хүн нэвтрүүлгийг үзээд илүү дэлгэрэнгүй мэдхийг хүсэх юм бол амнараас ирээд асуухад бол боломжтой хариулт болов уу гэж боддtiin. Тэгэд лам нарын хувьд засал гүрэм хийгээд за бэлэгт сай өдрүүдээр засал гүрмийн одоо өсөлттэй олонд бол маш олноор ингэж гандан хүрээ хийдэр ирдэг. Бусад үед нь одоо лам нарыг юм хийдэггүй ч юм шиг те лам нар бол ер нь бол ингээ зүгээр сайхан намаа уншаал байж идэг хүмүүсгээ бодсоч идэг л та. А гэтэл нийгэмд маш олон зүйлүүдийг хийдэг. Би таныг яагаад танаас яагаад энэ асуудал ингээ шууд сэтгэ өрхөд энийг ярьж байна гэхээр буддаа цэг юм ээ гэд одоо сошиал ертөнцид маш алдартай энэ пэйжийг та ажилуулдаг. Тэгээд маш олон сайхан афоризм үг хэллэгүүд, гэгэнтнүүдийн үг хэллэгүүдийг бас олон түмэн түгээдэг юм буянтай ажил хийдэг л дээ. Энэ бол өнөөдрийн сэдвтэ таарах болов уу гэж бодчих. Нэгдүгээр лам хүний аим амьдрал. За тэгээд цаашлаад буян. За цаашлаад одоо бурхан багшийн сургаал намыг бусдад түгээх энэ ажлыг гэж шүү дээ. Тэгэхээр яг би энэ Архангайн Идэр сүм те. Арангай их тэмэр шүү дээ. Их тэмэр сүмийн их тэмэр сүмийн уугуул энэ ламтай уулзаж байгаа даа. Баярлаад тэгээд бас таны энтэл дээр юу гэж ярих вэ? Лам хүмүүс ер нь бусдад хэр одоо өр өгөөчтэй. Цэсэл гүрэм хийхээс гадна өөр юу хийдэг вэ? За тэгээд лам нар маань ер нь бол ертөнцийн зам мөсийг ухаарсан мэдсэн хүмүүс учраас энэ ертөнцийн дээр одоо энэ нийгэмд жахаа юм хийчээ тэрийг ингээд одоо нэг энэ одоо нэг хэллэр PR гэж тийм юм нэг хийдгүү. А сайхан нийгэм туслаад бусдад чимээгүй тусыг үзүүлээд туслаад явж байгаа лам нар бол зөндөө байна. Тэр үед лам нарт бол одоо энэ таны телевизээ дамжуулаад та бүгдтэй байрлаж явдаг шүү гэд бас хэлчмээр байна нэгдүгээр. За би өөрийнхөө тухайд бол аваад жишээд та ярьчих уу? Тийм бол за би юу хийдэг вэ гэд сая бодлаа л да. Тэгээд яг хөө зүгээр Будаа юм нэг пэйж ут сайт хоёрыг би хөтөлжээ. Тэр бол одоо хүмүүс маань одоо манай фэйсбүүкийн найзууд маань бол одоо намайг мэдж байгаа. За ямар ч байсан бусдын нэг амгалантай сэтгэлийн нэг сайхан засчий. Нэг сайхан болгоч чи, гоё сайхан үг хэлчий. Мэргэдүүдийн үгийг тавьчий. Тэгээ нэг гоё сэтгэл нь баярлаа. Ингээл лайк дараа, ингээл сайхан болж байгаа надад мэдрэгдтээ л дээ. Энэ бас нэг буян юм. Тэгээд нөгөө талаараа би энэ 2009 оноос хойш тод сураг гэдэг лавлах утас ажиллалцсан. Тод сураг. Тод сураг 1919-22 гэдэг. Энэ 1922 гэдэг утасыг ажиллуулахаар ямар тусралтын төвэ гэхээр би бол хөдөөний хүн, за малчин хүн, зарим намаг хүмүүс бол бас нөгөө ганц нэг морь мал сонирхдаг гэдгээр нь мэддэг хүмүүс чинь манай зургтаар харж иж болно. Тэгэхээр морь мал мэддэг малтай ойрхон хүний хувьд юу ч хэлэх гээд байна. Тэгэхээр малчид мань адуу мала бороо шороонд ороод болоод алт чинь хүнээс авсан морио гүйлгээд алт чинь. За тэгээд одоо нутаг ус солиод усаа солиод алга болчдаг. Хулгайч авчдаг. Ингээд адуу алга болдог. Адуу мал алга болдог. Тэгэнгүүт алдсан хүн нь 1922 руу уцтаад хилчдэг. Тэр нөгөө мал нэг газар айлын гадаа очиж зогсчихж байгаа юм уу? Нэг айлт хүнд харагдчихээн л да. Нэг газар одоо нутгаас гараад ч юм уу олохооргүй газар очиж. Тэр хүн хараад энэ одоо манай энд үзэгдээгүй ийм тамхтай, ийм одоо зүстэй.
мал манай энэ дээрээ дуудлаа. Тэд хонлоо. Энэ эцэнгүй байна. Манай энэ навийнхан бол биш юм байна. Тэгэнгүүтээ манайх руу бас уцтаад хэлэнгүүт би тэр хоёрын чимээг хүн холбоод хооронд нь холбоод өчтдээ даадаа чинь тэнд байш шүү. За зарим тохиолдолд аль аль нь харсан ч уцтахгүй алдсан ч та уцтахгүй ч юм уу ийм тохиолдол яадаг вэ гэхээр телевизэд зарын нөгөөд телевиз зараадаа сайтуудаар зарын тавингууд тэндээс нөгөө зургтаа харцууж яадаг уу миний алдсан мал энэ ч олдсон гэж байна. Би одоо энэ нэг ингээд энэ уцаар нь яриад авчих юм байна гэд ингээд авчдаг. Дээрээс нь би бас энэ төрд туслаад энэ цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах газартай хамтарч ажиллаа санамж өчиг байгууллаа. Хуйлзуу яамны дэргэдэх одоо энэ сайдын одоо сая 16 оны юугаар мал хулгайлах гинт тэргээс урчин сэргийлэгдэд зөвлөл гэж байгуулсан. Тэр зөвлөлд нь би бас байдیں۔ За тэгээд энд нь яадаг вэ гэхээр бид бүхэн одоо удирдлагаа нэг хуралдаад малын хулгайн чиглэлээр ямар ямар ажил хийх үү гэд маш их олон ажлыг хийж байна. Тэгээ бол одоо бид бүхэн бол өөрсдөө сэтгээд л хийж чадвал бусдад буян хийх, бусдын нийгмийн сайн сайхны төлөө хийх юм зөндөө байна. Зөвхөн одоо би бас бодлын зарим хүмүүс энэ нам юм хийсэнгүү, тэр нам юм хийсэнгүү гэл юм гэл өв шүүмжлэл үйлээд ах юм бол одоо бас хэцүү юм аа. Цөмөрөл хийх хэрэгтэй юм байна л. Тийм, өөрсдөө л хий. Хийгээл хэл тэгэл болно гэж боддоо шүү дээ. Аа. Сайн хариултаа. Тэгээд ухаархын нэвтрүүлэг маань ерөнхийдөө маш бага хугацаатай хийгддэг. 30 минутын хугацаанд хийгддэг. Тэгээд ерөнхийдөө хоёулын өндөрлөх цаг болсон байна гэж сэлж юм л та. Тэгээд бодтоо цэгэмэн гэдэг энэ хөө пэйж хуудасаар маш олон хүмүүс өдөрт маш олон сургаалуудыг тий ширэлж үр дээрээ ширэлж тэр сургаалаас амьдралын бас нэг зөв зам мөрөө олддог л та. Тэгээд би нэвтрүүлгийнхаа төгсөлд яг одоо тэрхүү сайтыг ажилуулдаг, тэрхүү пэйжийг ажилуулдаг хүнтэй уулзсны үед бас нэг сайхан афоризм ч юм уу тий сургаалуудаас нэгийг сайхан хэлээд нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За төгөлгөө яг би бол та 600 хэлсэн байна. Тэгээд бүгдээрээ л өөрөө хэлсэн болохоор өөрөө бодож тунгаагаал миний оюун санаа болохоор энэ бол одоо гарцааг үнэн байна аа гэж боддог бүгд л тийм үг байгаа. Хүмүүс бол бас одоо яаж хүлээж авах нь бас би мэдэхгүй. Тэгтээ бол ихэнх хүмүүс маань сайхан хүлээж авдаг. 81 мянган хүн ширгэлсэн үг байна. Бас тэгээ бас баярлж авдаа шээ. Тэгээд ер нь бусдын сайхан сэтгэлийг л нүдний цэцгийн мэд хайрлаарай. Бусдын бохир санааг мэдээгүй юм шиг амьдраарай л гэж хэлэх дуртай шүү дээ би. Тэгээ ер нь бол олон хэлсэн үгнүүдээсээ хэлэхэд ер нь ухааны дээд нь төвчээр шүү. Ер нь альва юм төвчээртэй хандж агараа. Амьдралын дээд нь бол хайр шүү. Бүх юмыг хайрлж. Найз нөхдөө хайрл, аав ээжийн хайрл, ханижлын хайрл, үр хүүхдийн хайрл. Идэл чирглэж байгаа юм ач хайр. Тэгэл хайр. Амьдралын дээд нь хайр. Нам бүгдийн дээд маань гэж хэлсэн. Тэгэ нам бүгдийн дээд маань гэхээр уммааны бидмийнх юм гэдэг 6 үсгийг л одоо сайхан бодоол, амтны төсөөг бодоол хэлээд байх юм бол буян аривчнаа. Буян аривчхан бол таны хүсэж байгаа ид агуурс илбэг дэлбэг бол. Тэгэд за хамгийн сүүл нэг үг хэлмээр санагдчихэ. Ингэж хэлсэн, ингэж бодсон. Буйныг түүмэрдэн үгүй хийдэг нь уур. Хүрэн та уурлаа байвал та хамаг буйнаа харилгаал гэсэн үг. Буйныг түүмэрдэн үгүй хийдэг нь уур, нүглийг түүмэрдэн үгүй хийдэг нь маань гэж. Тэгэхээр хэрв та өнөөдөр төвчээр алдаа жахан уурлсан хин нэгэн гомдоосон бол арай тэргээ бодоо залбираад маань уншиж агара. Таны хийсэн нүгэл чи арилнаа. Тэгэхээр буйны нүгэл хоёр дор дөлдөдөж амьдардаг энэ орчлон дээр буйны нэх байгаас арт өмнө маань гэж өрөөд доо. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр алмаш сайхан ярилцлага боллоо. Богино хугацаатай ч гэсэн багчгсэн зүйлийг бас нэг хоёр үзэгч чилтгэ маш одоо сэтгэлдээ тунгаа авч ойлгосон болоо гэж бодож байна. Тэгээд дараа дахин уулзахын ерөөл тавь. Энэ сайхан яриаг бас дахин үргэлжлүүлэх хүсэл надад байна. Баярлалаа. За.
За баярлалаа. Үлдээлтэд хамтдаа байгаа их хүмүүс та бүхэндээ ухаархын нэвтрүүлгийн шинэхэн дугаарыг хүргэлээ. Тэгэхээр энэ удаад Ламрам төрийн бас байгууллагын тэргүүн лам тишиг сүрэн лам хүрэлцэнж оролцлоо. Тэгээд бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. Бидэнтэй хамтдаа байж цэгэрлэгцээрээ ухаархын нэвтрүүлгийг хүлээн авсанд та бүхэндээ баярлалаа. Та бүхний буян ариун байх болтугай.